Чи одоо хаана дагуулад ирэв? Тэр ард талд чинь байсан 3 дугаар сургуулийн плазаг харагдаж штэ. За хэлээ нааш. Би энийг чинь мэдэхгүй штэ. Чи яг мэдэхгүй газар ирээ намайг төөрүүлэх гэж байгаа юм би тийм үү? Тэнэгтээ би юу гэж чамайг төөрүүлж идэм бэ? Ээж намайг гайсан манту айсан. Одоо чи хаях гэж байгаа юм бэ? Э хорвоо. Солиорой чи тэнэгтээ юугаа үзсэн юм бэ? За. Дагсан юм аа. Солиорой би чамайг хаяж маяхгүй штэ. Чи ар талынхаа хаягийг уншаад тахтай. Бөнө бөн. Тэнэгтээ тэгэж унш тийм үү чи үсэг мүсэг сурчаад бөөн бөөн гэж байгаа үстэй. Бөөн бөөн хувцсны дэлгүүр. Одоо чи мантуутай тийслэх гэж байгаа штэ. Тий штэ. Агаа нь ийш орж чамайг аймар гоё хувцаслаж өгөх гээд байгаа байхгүй. Үнэн юм аа. Тийм. Агаа нь бүх мөнгөний өгнө. Чамд зөндөө хувцас авч өгөх гээд байна. Ойлгосноо? Тийм ээ. За тэгвэл оръё л даа. За оръё. За оръё. Миний дүү өстө хүснээ аваарай заа. За тэг яага. Хөш агаа энэ чи тэгээ дандаа эмэгтэй хувцаснууд байд юм шүү. Гүү штэ эрэгтэй хувцас нь энэ талдаа байгаа штэ. Биш. Энэ ямар хөөрхөн улаан юм бэ? Чи энийг найз охиндоо өмсүүлж байгаа зодооч. Солиор юм уу? Солиороод хэдэн штэ. Тэгсэн юм аа. Энэ шүү эрэгтэй хувцаснууд нь. Хөө. Хүй болж штэ агаа. Гоё байгаа зү. Өстө гоё юм биш үү? За, миний дүү өстө дуртай. За, чимээгүй байж заяа. Хувцаснуудаа гарч штэ. Юу өстө тэг хөөрчтэй штэ. Ямар хөөрхөн юм бэ? Дараа гэж. Агаа би тэдстэй гайдны. Яг үү? Тий, ага би танд шууд дуу зохиож өгнө ага. За, дуул. Ага танд та та найз охиноо зоддог доо. Солиорой ч юм уу. Солиорой тэдэн штэ. За, миний дүү эндээс дуртайгаа авах За, би одоо лүкэ бүрдүүлдэг заяа. За. Чи намайг гарч ирэхэд бүр аймар бишрэн заяа байгаа. За, тийм. Yeah. Яа, ямар гоё болсон юм бэ миний дүү. Төрцөн, төрцөн, төрцөн. Энд юм манту гэдэг ялаа нисээд байна. Яа, миний дүү ямар гоё харагддаг юм бэ? Би мантугаас аймар баян харагдаж байна. Тийм байх, тийм байх. Юу мантуу цаашаа харагдаж байна миний дүү. Одоо яг том хүн шиг рэпер шиг харагдаж байна. Харин чи яг миний хажууд зогсоод яг хуйлагч шиг харагдахаар байна шүү дээ. Ч юм уу тэгээ солиороо өнгөрөөд байгаарай ч юм уу. Мантуу жижигдэж байна. Ага. Тийм үү? Би тэр хэл муудаа буцаад одоо дэ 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 юу ярьж явах юм тийм үстэй. Араас нь шууд десант руу хий. Десант руу юу? Тий. Чи барах юм уу? Барна штэ ага. Өө. Миний үгний сонгоод бүр аймар болсон ага. За битгий өнгөрөөд явуулаадсан чи өнгөрөөд юм юм. За би бас тоглож байгаа юм. Агандыг бас respect штэ. Бас хэл муу дээ. Respect гээд. За. Тэгэхдээ ага энэ аймар үнэтэй байх та тий. Гү гайгүй миний дүү юм. Чиний на өмссөн байгаа яг чинь 40 мянга подволк 20 мянга. Үгүй ага болох юм биш. Тийм шүү дээ айгүй хямдхан. Ядуу чамайг гуйж хараа задарсан би авъя. Солиод ч юм уу тэгээ өнгөрөөд идэв шүү дээ. Ах уу? Авъя ага. Таалагдж байна уу? Таалагдж байна ага. За реклам хийчих. Оо. Чи өөрийнхөө мөнгөөр авч өгөөгүй юм уу? Гүү шүү дээ бартер миний дүү бартер ерөөсөө л бартер. Оо тийм үү. За гэхдээ ийм гоё газрыг бол шууд рекламд заяа. За шууд реклам хийчих наанаа зогсож байгаа. За одоо шууд явах уу? Явчих. За амархан 3 2 1 бид нөө. Өө чи солиорой зүгээр яваач тээ. За амархан бөнө бөн дэлгүүр. Бөөн бөөн штэ юм бөөнө бөөн гэдэг. За манайхан бөөн бөөн дэлгүүр юу лээ? Бөөн бөөн дэлгүүр нь та бүхэнд хямдралтай үнээр үйлчилж байна. Хямдралтай биш ээ. Хямд үнэ. А тийм ээ, хямд үнээр та бүхэндээ үйлчилж байна. Хаяг нь 3 дугаар сургууль Авплазагийн чанга хойно та бүхнийг хүлээж байна. Та бүхэн өргөнөөр ирж үйлчлүүлээрэй. За гэр ахуйн тэнд байгаа. Тэгээ эмэгтэй хувцсны талд байгаа. Эрэгтэй хувцсанд байна. За мундаг. За болсон. За одоо ингээд шууд хувцснууд аваа явах уу. За тэг.